Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Би уламжлалтын эмч Зэнд байна. Өнөөдөр та бүхэнтэй зөв холбох зарчмын тухай ярилцах болно. Хэрэв та миний Facebook хуудсыг дагаж амжаагүй бол Зэнд эмч гэд нийлүүлж бичээд Facebook-ийн хайх хэсгээс гавал эрүүл мэндийн амжилтын коуч багш эмч Зэнд гэд Facebook page маань гарч ирнэ. Харин YouTube сувгийг маань дагаж амжаагүй байгаад дор гарч байгаа subscribe гэсэн улаан бичгээр даруул та намайг шинээр мэдээ мэдээл оруулах болгонд надтай хамт байх болно. За өнөөдөр бид нар зөв холбох зарчмын тухай тэр дундаа хамгийн чухал 3 зарчмын тухай ярилцах болно. Тэгээд дараа дараагийн лекцүүдээр бас одоо бусад өөр зарчмуудын тухай ярилцах болно. Ер нь хүмүүс бид нар бол гадаад орчноос хоёр зүйлийг л авдаг. Нэг маань юу гэхээр бид нар гадаад орчны агаараар амьсгалдаг. А нөгөөх маань бид нар хоол хүнсийг гаднаас бие рүүгээ оруулдаг. Тэгэд эрүүл мэнд гэдэг энэ зүйлийг бид нар аваад үзэх юм бол ерөнхийдөө энэ гаднаас авч байгаа хоёр зүйлээ л бид нар зөв байлгах дээр анхаарч чадах юм бол эрүүл байх бүрэн боломжтой. Тэгээ өнөөдөр бол бүгдээрээ хоол хүнсний тухайд ярилцах юм байна. За зөв холлох маш олон зарчмууд байгаа. За тэрэн дундаас хамгийн чухал зүйл авч үзэж байгаа хамгийн эхний зарчим маань хоолны хэмжээ чухал. Ер нь альва зөвлөлд бол хэмжээ гэж зөвл хамгийн чухал гэдэг. Хоол хүний биед хэрэгтэй гэхдээ энэ бол зөв хэмжээгээр явах хэрэгтэй. Нойр бидний биед хэрэгтэй гэхдээ нойроос зөв хэмжээтэй байх хэрэгтэй. Ер нь хэмжээ гэж зөвл хамгийн чухал учраас нэгдүгээрт хоолн дээр хэмжээг нь анхаарна. Хүн хоол идээд өөртөө эрчгэж энерги авдаг. Тэгвэл нэг таван хоол идвэл нэг таван энерги, хоёр таван хоол идвэл тэр хэмжээний илүү энерги авна гэсэн үг биш, харин тохирсон хэмжээгээр итгэн чухал юм аа. За анхны судалт бол хүн ходоодныхоо 4/2-т хоолтой, 4/1-д нь шингэнтэй, тэгээд 4/1 нь хоосон байх юм бол энэ эзэн одоо хоолны хэмжээ хамгийн зөв байна гэж үздэг. А ходоодоо мэдээж гаргаж үзээ үн чи бид нар ямар хэмжээтэй гэдэг юм өгөхгүй. Тэгэхээр энийг судалт заахдаа хоёр гарынхаа алгыг нийлүүлээд энэ алган дээр багтах хэмжээний хоол таны нэг удаа идэх хоолны зөв хэмжээ юм а гэж ингэж үздэг. За анхны судалт бол хэтэртэл идэх нь өвчин болгоныг үүсгэх үндэс болно гэдэг. Өөрөөр хэлбэл энэ одоо ихэнх өвчний үүсэр бол бидний энэ идж байгаа ууж байгаа хоол үндтэй холбоотой, бидний ходоодны хоол босруулах үйл явцтай холбоотой гэж ингэж үздэг. За бас өөр юмшд орсон байдаг гэхээр цаталгийн дээд дундуур хөвлөж жаргалын дээд санаа амар гэж ингэж хэлсэн байдаг. Өөрөөр хэлбэл хоолны ширээний араас бид нар босхтаа за би цадчлаа гэж бодоод босх юм бол та хоолоо хэтрүүлээд идсэн байна гэсэн. А харин за дахиад нэг жоох идчихвэл яг болохгүй дээ гэсэн мэдрэмжтэйгээр та босх юм бол таны ийцэн хоолны хэмжээ яг болдог. Яагаад гэхээр бидний ходоодонд орсон хоолны хэмжээ маань бидний тархинд тэр цадчихна гэсэн мэдрэмжийг өгөхдөө энэ мэдрэмж тархинд бол арай одоо хожоо очдог учраас бид нэр хэдийгээр ходоод үрцэн байсан ч хэлэхсэн би цадчлаа гэсэн энэ тохиолдол тархинд хараахан очдог. Тийм болохоор би дахиад нэг жоох идчихвэл болох гэдэг нь гэсэн ийм мэдрэмжтэйгээр ширээнийхээ араас босч ивэл энэ бол тохирсон зөв хэмжээ бол чадна. За хоёрдугаар анхаарах зүйл бол цаг үлрэл. Бид нар өвлийн хувцас өвлөл өмсдөг, зоны хувцас зонл өмсдөг. Зөвнөөс биш зоны хувцсыг бид нар өвөл өмсөд явдаггүй тийм ээ. Тэгэхээр яг тэрнтэй ижилхэн бид нар байгаль цаг үлрэлтэйгээ уялдуулад хувцас тохируулж байгаа юм чинь тэр яг үний нэг айдл хоол хүнсээ бас бид нар үлрэлтэйгээ уялдуулад идэх хэрэгтэй. Зам бол хүний ходоодны галын илч буюу хоолыг шингээх чадвар бага байдаг. Тийм болохоор зам бол хүн аль болох одоо хөнгөн чин нартай амархан шингэх ийм хоол хүнсийг хэрэглэнэ. А харин өвөл болоод ирэнгүүт хүний ходоодны галын илч сайн байдаг. Гөрөөр хэлбэл ходоодны хоол шингээх чадвар сайн байдаг учраас энэ цаг үед бол бид нар одоо аль болох шимтэжэлтэй уурглаг ийм хоол хүнсийг хэрэглэнэ. Тэгэхээр энэ бол одоо бидний одоо энэ махан бүтээгдэхүүнөө те энэ зүйлсүүдийг бид нар өвөл хэрэглэх юм бол энэ маань бид нарт шимтэжлэх өгдөг гэсэн үг. А гэлээ гэхдээ бид нар одоо өөрийн мөн чанар тийм ээ бас ходоодын хоол шингээх чадвар өөрийнхөө одоо энэ ходоодын галын илчийг тохируулж бас хоолндык хэрэглэх хэрэгтэй. Ер нь манай ард хүмүүс бол эртээр үеэсээ өвлөн ичээ бэлддэг нөгөө цагаан тос, ийцгээтэй тос гэл энэ янз бүрийн тоснуудаа хийгээд хөлдөөдөг, үзэндээгээд хөлдөөдөг тийм ээ. Тэгээд тэрийгээ иддэг ийм зан заншилтай байсан. А харин зум болоод ирэнгүүт энэ махан хоол хүнсээ хэрэглэхэ болоод харин цагаан идэг хэрэглэдэг. Энэ маань юутай холбоотой вэ гэхээр үлжингөө хүнд хоол махан хоол үдэд хордсон байгаа бие цагаан идэж хоргуужулдаг гэсэн.
Хоёрдоорт энэ ямар ач холбогдолтой вэ гэхээр бид нар энэ өвөл хүнд чанартай махан хоолыг хэрэглэн гэдэг бол ходоод хоол босруулах замаа маш олон цагаар ачааллаж ажиллуулж бид нар энэ хүнд чанартай хоолнуудаа шингээж байгаа. Тэгэхээр зун энэ цагаан идээд хүнд хоол идэхгүй байснараа бид нар ходоод гэсэн амраагаад арай богино цагаар ажиллаулаад өөрөөр хэлбэл өвөлжөнгөө хүнд ачаалльтай ажилласан байсан тэр ходоод гэсэн зун амраач чаддаг ийм онцлогтой. Тэгэхээр зун энэ цагаан идэснээр нэгдүгээр тал бид нар бие махбодоо хоргуулж чаддгийм байна. Бид дотроо хоригдлогдсон одоо уургийн бүтээгдэхүүний задарлаас үүссэн тэр азотын янз бүрийн нэгдлүүд бидний бид үлдээд хордож исэн бол тэрнээсээ бид нар өөрийнхөө бие махбодоо хоргуулж цэвэрлэж чаддаг. Хоёрдоор тэгэхээр амраач чаддаг. Бид нар өөрсдөө жишээ бол үзэхэд бид нар чинь ажлын 7 хоног 7 хоног ажилладаг байх юм бол бид нар яг тийм ээ 1 сарын дараа 2 сарын дараа бидний бие махбод яг сэтгэл санаа яг тийм. Тэгэхээр тэрнээ ажилхан өдөр болгон бид нар ийм хүнд чанартай хоол хүнсийг идээд авах юм бол ходоод гэсэндээ ерөөсөө амралтыг өгөхгүй байгаль бид нар ачаалаад байна гэсэн үг. Тийм учраас одоо 7 хоног тодорхой цаг гаргаад бид нар цагаан хоолны өдрийг гаргаж өгөх хэрэгтэй. Бас зун дулааны үйлрэлт бол ялангуяа бид нар энэ хүнд хоол бахан хоолыг айлбалах багсах татгалзах хэрэгтэй. За тэгээд өдөрт бас хэдэн удаа махан хоол идчихээн тэрийгээ бас бодоод үзэх хэрэгтэй. Жишээ нь одоо өдрийн хоолн дээр махан хоол идсэн бол арай заавал махан хоол идэхэд ах шаардлагагүй. Ер нь өдөрт хүн нэг удаа махан хоол идсэн байхад энэ бол бидний бид хангалттай уургийг бас өгч чадна гэж ингэж ойлгож болно. За гуравдугаарт хоолны зарчим дээр бид нэр юг анхаард юм бэ гэхээр энэ өдрийн цагтаа уялдуулж хооллох тэр хоолыг чи өглөө идээд авах юм уу өдөр идээд авах юм уу шөнө алдсан хоол идээд авах юм уу хизээ идэх юм гэж тийм ээ. Тэгэхээр манай ард хүмүүс бол маш агуу ухаантай юм ард юм байсан. Тэм учраас бид нарт хийх ёстой зүйлийг мань өртө хитгэн үгээр хэлэл захиалмалт ийцсэн байд. Өглөөний хоолыг өөртөө тийм ээ өдрийн хоолыг найздаагаа хава өрийн хоолыг дайсантай гэж хэлсэн байд. Тэгэхээр эндээс бид нар хоолыг хизээ нь ямар хэмжээтэй идэх юм бэ гэдэг эндээс шууд одоо мэдчих болно. Тэгэхээр өглөөний хоолыг өөртөө гэж хэлж байгаа маань та өглөө цайгаа уугаад гарснараа бүхэл өдөржингөө өөрийнхөө энэ тархи оюуныг бүрэн потенциалаар ажиллах тэр тархиныхаа шин тэжээлийг та өглөөнийхөө цайгаар өгдөг. Тийм болохоор өглөөний цаг хүн заавал ууж явах ёстой. Зарим хүмүүс өглөөний цаг уух хэрэггүй ер нь 11-12 хүртэл юм идэх шаардлагагүй энэ гэж зарим хүмүүс ярьдаг. Тэгэхээр миний хувьд бол энийг бас тийм одоо зөв зөв гэж боддгоо. Харин ч хүн бол өглөөнийхөө цаг заавал уух хэрэгтэй. Тэгээд өглөөнийхөө цаг ууна гэдээ бид нэр урд өдрийнхөө хонсон хоолыг халааж идэх биш тийм ээ. Шинээр одоо юу хоол хүнс бэлдээд идэнэ. Тэгтээ өглөө бас бол мах хэрчээл ногоо арилгаал хоол хийгээл идэх биш. Өглөөний цай бол илүү одоо юу ялангуяа одоо бидний энэ уламжлалт хүнстэс болол энэ 13-ийн сүлийн 3-ийн цэлхрийн 3-ийн энтергээд энэ бол хамгийн зөв сонголт байдаг. Энийг одоо ялангуяа энэ шарт цар зураад ингэж идэх үед бол өглөө ийм тосыг тосон зэлийг одоо хэрглэж байгаа үед бол бид өөрсдийнхөө цэсийг маш сайн хөөж өгдөг. Өглөө хоолнд идэхгүй удаан явдаг хүмүүс бол хэсэг хугацааны дараа цэсний чулуутай болдог. Яагаад гэхээр өглөө тэр цэсний хүүдийн дотор ялгарсан байгаа тэр цэс маань ийм тослог зүйлийн одоо тэтлэмжтэйгээр цэснийхөө хүүдэнээс хаягдаад гэцрүүгээ ороод тэгээд ингээд юуны энэ тосон зүйлийг шингээх тэр үйл явцад оролцох хэвээр. Гэтэл өглөө өлөн юм идэхгүй удаан яваад байгаа үед нөгөө ялгарх хэвээр цэс маань хүүдийн дотор удаан хадгалагцаар байгаад энэ маань одоо олон өдөр ингээд давтагдаад буруу юм химлэлээр явчих юм бол маш амархан чулуу үүсдэг юм яа онцлогтой байдаг. Тийм учраас өглөөний цаг заавлах хэрэгтэй. Тэгэд өглөөний цайнда бас нэг юм тослог төрлийн зүйлийг оруулад хэрэглэх юм бол энэ маань бидний одоо цэсийг маш сайн хөдгөө. За тэгэд өглөөний цайг бол өглөөний 7:40-оос өмнө уух юм бол сайн гэдэг. Яагаад гэхээр өөрийн 3:40-оос өглөөний 7:40 хүртэл л хийн цаг байдаг. А 7:40-оос 11:40 хүртэл л бадганы цаг гэдэг. Тэгэхээр улам санаханд үзэхдээ хийн цагт хоол идж байгаа үед бол юу тэр хүний идж байгаа ууж байгаа одоо хоол унтын шимтжэл нь бол илүү одоо хийн бохотыг төлжүүлдэг. Харин бадган бохотын үед идж байгаа хоол нь илүүтэй бадган бохотыг төлжүүлдэг гэж ингэж үздэг. За бидний одоо энэ тараа твэрэг өөх гэх мэтчлээ эдгэр зүйлс бол бадган бохоттой холбоотой учраас 7:40-оос хойш өглөөний цаг ууж байгаа тохиолдолд
тэр идж байгаа ууж байгаа хоолны шимтж бол илүүтэй бидний биед одоо уух хориун гэх мэтчлэн энэ зүйлсүүдийг бий болох магадлалтай учраас бадууны цаг эхлэхээс өмнө өглөөнийхөө цаг уух юм бол сайн. За дараа нь өдрийн хоолыг найстгаа хуваа гэж манай ард түмэн захичилсан байдгаа гэж түрүү хэлсэн байгаа тийм. Тэгэхээр өдрийн хоол бол аль алах уурга амин дэм сайгуулсан ийм хоол хүнсийг одоо өөрөө хүссэн хэмжээгээр идэж болно. Ер нь бол бас сэтгэлийг ингээд хэтэрхий хориод би тийх ёстой, ингээх ёстой, энийг л хийж болно, энийг идэж болохгүй гэдэг ингээд их хориод байх тусам сэтгэл улам одоо хямраад магадгүй одоо тэрийг мэдсэн шиг тийм химийн орвол бидрийн бид явдчих бас боломжтой. Тийм учраас байн одоо өөрийгөө хоолоор цагдаа хорих гэдэг нь сэтгэлцэн хувьд маш том дарамт үүсгэдэг. За тэгээд одоо торн гэдэг бол бас юм стрессийн гаралтай тагналт гэж байдаг. Нөгөө би одоо торох хэвээр би одоо хоолнд идэж болохгүй, би тэгж болохгүй гэдэг хэтэрхий өөртөө юм сэтгэлцэн дарамт ачаалаг өчгөр энэ нь торхт нь саад болоод идэг ийм тохиол бас байдаг. Тийм учраас ер нь өдрийнхөө хоолн дээр бол санаа зовлтгүйгээр та юу идмээр вэ? Яаж идмээр вэ? Санаа зовхгүйгээр идчихэж болно. Яагаад гэхээр энэ өдрийн одоо 11:40-оос 15:40 хүртэл энэ цаг үед бол шарын цаг гэдэг өөрөөр хэлбэл бидний бие махбодын шар хамгийн давгаа байдаг учраас ходоодны хоол шингээх одоо хамгийн гол хүчин зүйл нь өөрөөр шар махбод байдаг учраас эцээ хосон хоолнд арцсангой сайн шингэж чаддаг. Өдөр бол бид нар арцсангой хөдөлгөөнтэй байдаг. Тийм учраас энэ цаг үед одоо эцсэн хоол бидэрт шингэж чаддаг. Тийм болохоор хэнийг та өөрийнхөө одоо ботны нөхрийг, найзыг гэж удаж юм тийм ээ хайртай хүнээ гэж удаж юм тэр хүмүүсээ бүгдээрэнгээ өдөр хооллох хэрэгтэй. Тийм болохоор өдрийн хоолыг найстайгаа хуваа гэж хэлсэн байдаг юм. Ингээд өдөр хоол идэхгүй байхаар юу болд юм бэ гэхээр нөгөө ходоодонд маань хоолыг маань шингээх гээд ялгарсан байгаа тэр ходоодын хүчил маань боловсруулах хоол байхгүй учраас ходоодон дотор ялгарна. Тэгээд ходоодын салс бол өөрийгөө тодорхой хугацаанд бас хамгаалж чадна. Гэтэл хүмүүс маань дандаа одоо буруу тэглэн бариад өдөр хоолнд идэхгүй үлээ яваад байгаа энэ үед бол ходоодны салс өөрийгөө хамгаалах тэр чадвар нь буурсаар буурсаар тэгээд өөрийгөө хамгаалж чадахгүй ходоодны салс тэр хүчилтэй одоо ходоодны хамаа төлөгдөд тэгээд ходоодны өрөвсөл үүсэх бүр энэ маань цаашаа дамжирх юм бол ходоодны шар шарлаа үүсэх ийм аюултай байдаг. Тийм учраас та одоо магадгүй нэг жил тийм ээ эсвэл одоо нэг үлрэл ч юм уу өдрийнхөө хоолыг хэмж болно идэхгүй байж болно гэлээ. Гэхдээ эндээс одоо улбалаа танд хэрвээ ходоодны өрөөсөө шарах бий болчих юм бол тэр өвчтөний эмчлүүлэх юм тулд та одоо хамгийн наад захын ходоодоо дурандуулах хэрэг болно тийм ээ. Тэгэл дараа нь удаан хугацаагаар хоол идэглэн байрна, удаан хугацаагаар эм тамуун тэгээд ч одоо яг анх байсан шиг тийм бүрэн дүрэн эрүүл болж чадах уу гэдэг нь магантай учраас энэ өдрийн хоолыг бол бид нэр цаавал идчих хэвээр. Энийг ялангуяа одоо оюутан хүүхдүүд тийм ээ 10 жилийн сурагчид бол их сайн анхаарах хэрэгтэй. Аав ээж нь хоолн дээрээ гэдэг ингээм мөнгө өгчдөг. Гэтэл нөгөө хүүхд маань янз бүрийн зүйл тэр мөнгөө зарцуулчаад тэгээд өдрийнхөө хоолыг идэхгүй гүрээгээд авах юм тохиол бас байдаг. Тийм учраас энэ бол бас буруу сонголт шүү гэдэг та бүхэндээ хэлэх байна. За харин оройн хоолны тухайд бол оройн хоолыг дайсандаа гэж хэлсэн байна. Өөрөөр хэлбэл хин нэгэн таны зэвүүг дургуг хүргээд ах юм бол та салхин аргагүй маш гоё амттай хоол игээд тэгээд тэр хоолоороо дайлаад нөгөө хүн чинь амттай хүн болж идчихэж байгаа танд хорлогдох нь шүү дээ тийм ээ. Тэгэхээр оройн хоолыг дайсандаа гэж хэлсэн. Яагаад оройн хоолыг дайсандаа гэж хэлсэн юм бэ гэхээр өдрийн түрүүн 11:40-оос 15:40 хүртэл шарын цаг гэдэг гэсэн шүү дээ. Тэгэхээр 15:40-оос хойш нөгөө ходоодны хүчлийн ялгарлын хэмжээ буураад буураад багасад байдаг учраас эцэн уусан хоол унд бай шингэж чадахгүй бидрийн бие махбод дотор хоригдлогдож эхэлнэ, удаж эхэлнэ. Тэгэхээр ингээд удаад эхлэхээр яа гэхээр бидний ходоод гэдсэн дотор одоо ялцрал, илжрэл ийм зүйлсүүд явагдаад тэгээд энэ одоо хортой бодисууд тийм ээ хортой хийх мэтчлэн эдгээр зүйлсүүд нь бидний бие махбодыг хортолдог учраас оройн хоолыг дайсандаа өг гэж хэлсэн байна. Энийг зөвлөлт хэлэх юм бол жишээ нь зуны маш халуун өдөр байлаа гэхэд хэдэн градус яах вэ? За нэг хамгийн дээд нь 30 градус орчим байна тийм ээ. Тэгэхээр тэр 30 градусд та хоолндээ ингээд янз бүрийн хоолны үсүүдийг нийлүүлээд битүү таглаа тавьчих. Эсвэл хугацааны дараа яах вэ? Тэр хоол одоо өмхийр нь муухай өндөртэй болно, ялцран тийм ээ удах тусмал тэр хол муухай болно шүү. Тэгэхээр бидний ходоод гэсэн дотор хэдэн градус яах вэ?
одоо дор хаяж 36 градус 35 градус бидний бед байгаа шүү дээ. Тэгэхээр тийм градус. Тэгээд дээрэс нь бидний амаараа цалиглаад тэгэл тэр юу одоо битүү орчинд байна гэсэн үг шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр ийм битүү орчин, тийм халуун орчинд хоол босрохгүй удаараа тэр ялзрах юм хийх гэх мэтчлээ эдгэр зүйлсэд болдог учраас эдсэн усан хоолнд бидний бид шим тэжээл болж хадгалагдахаас илүүтэйгээр харин хэрэгцээгүй хортой байц болдог учраас арын хоолыг дайсандаа өгөө гэж хэлсэн байх нь. Тийм учраас арын хоолыг бид нар аль болох эрт идэх хэрэгтэй. Тэгээд хэмжээг нь аль болох багасгах юм болоо сайн. За тэгээд дээрэс нь идэж байгаа ууж байгаа хоол хүнсний төрөл нь аль болох амархан шингэхээр хөнгөн чанартай тийм хоолндыг сонгож идэх юм бол илүү зөв сонголт бол чадна. Тэгээд оройн одоо 19:40 өмнө оройнхоо хоол идэхийг сайн гэж байгаа. Энэ цаг үе бол хийн цаг байдаг. Тэгээд оройн 19:40-с хойш батганы цаг эхэлж байгаа учраас батган нэмгээд ирэх юм бол бидний хотоодд хоол болсон гэдэг ойлголт ерөөсөй байхгүй болно. Тэр хоол бол тэгэл одоо яг битүү тогтоол ус шиг ингээл таны бие дотор байж гинэ гэсэн үг болно. Тийм учраас ийм орой болсон хойно бол бид нар хоолнд идэх юм бол та өөртөө одоо хорийг бий болгож гинэ, өөрийгөө хардуулж гинэ л гэж ингэж айлгаж болно. За ингээд ерөнхийдөө өнөөдөр бол би та бүхэнтэйгээ хоолны хэмжээ, хоолыг цаг үйлрэлтэйгээ уялдуулж идэх, мөн энэ өдрийн цаг өөрөөр хэлбэл өглөө өдрийнхөө хоолыг гэдэг. Харин оройн хоолны бол хэмжээг нь багасгах, цагийн нэртэсгэх, идэж байгаа хоол хүнсээ аль болох амархан шингэх юм зэл байлгах юм бол илүү одоо зохистой гэдэг та бүхэндээ одоо хэллээ. Тэгээд ерөнхийдөө бүр их орой болцсон хүмүүсээр одоо үсэд байвал хамгийн зөв сонголт юу ажиллах вэ гэхээр одоо ногооны салаад тийм ээ эсвэл цотон шүл гэх мэтчлэн ийм зүйлсүүд бол харцангуй арай одоо шингэц сайтай хоол болдог. Ингээд энэ мэтчлэн хоолн дээр та одоо ямар ч хоолыг идчихсэн сая хэлсэн гурван зарчмыг баримтлаад идэх юм бол энэ бас таны эрүүл мэндэд сайнэр нөлөөлөх болно гэдэг та бүхэндээ хэлэх байна. Ингээд бид нар одоо янз бүрийн витаминуудыг тийм ээ бэлэн одоо витамин чигээр нь хэрэглэхээс илүүтэй аль болох олон төрлийн хоол хүнсийг хэрэглээд нэг шимтэж хэлэн бодсоо авч ивлүүлээ сайн шүү гэдэг та бүхэндээ хэлэх байна. Ингээд анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа. Дараа дараагийнхаа мэдээлэлээр эргээд болцох болно. Түр баяртай.